Улс их хурлын дарга энх болтын урилгаар Орсын холбооны улсын холбооны хурлын төрийн дүүмийн дарга Сергей Евгеньевич Нарышкин тэргүүдэд төлөөлөгчд өчигдөр манай усад газардаж өнөөдөр албан ёсны альчлалаа эхлүүллээ. Сүүлийн 2 жилд Орсын холбооны улсаас манай улсад хийх төрийн дээд түвшний айлчлалд идэвхжиж, энэ удаа ноён Нарышкины айлчлалаар дахин үргэлжилж байгаа нь хоёр орны уламжлалт харилцаа стратегийн түншлэлийн шин шатанд дахих эрмэлзэл юм а. Монгол улс бол Орсын холбооны улсын хувьд стратегийн түншлэлийн харилцаатай цөөхөн гэдгээр улсын нэгэн юм байна. Тиймээс ч энэ удаагийн парламентийн түвшний албан ёсны айлчлалыг тус улсын парламентийн дөрвөн бүлгийн төлөөллөд дагалдсан нь хоёр улсын харилцаанд өндөр ач холбогдол өгч байгаа илрэл болж байгааг талууд онцоллоо. Айлчлал үеэр талууд стратегийн түншлэлийн харилцаагаа шин түвшинд ахиулах дунд хугацааны хөтөлбөр байгуулах хэлэлцээр хэлээ. Түүнчлэн талууд парламент хоорондын харилцаагаа бэхжүүлж, цаашлаад олон улсын түвшинд өргөжүүлэх санаачлал гаргасан байна. Ноён Нарышкин альчлын хүрээнд Монгол Улсын ерөнхийлөгч илбэгдэрч, Монгол Улсын ерхий сайд сайхан билэг нарт бараалхан хоёр орон харилцаагаа тэргүүлэх чиглэлд хөгжүүлэхээр төвшүүлж байгаа бодлого шийдвэрүүдийн талаар ярилцсан байна. Үүний дараа альчлалыг сурвалжлахаар ажиллаж байгаа Орос Монголын сэтгүүлчдэд мэдээлэл өглөө. Монгол Улсын эдийн засгийн хамтын ажиллагааг бодит дагуулгаар баяжуулах шаардлага бодцоор тулгарад байна. Тэгээ энийг хэрэгжүүлэхийн тулд засгийн газар, парламент одоо бүх шатнтай хамтран ажиллах шаардлагатай байна. Взаимодействие между двумя Манай хоёр орны хамтын ажиллагаа бодол уламжилт сан хүрсийн харилцаанд үндэслэж, өргөн хүрээний чиглэлийн хамтын ажиллагаа хамарч байдаг бөгөөд түүхэн гүн үзгийн ул үндэстэй хөгжиж ирсний зэрэгцээ эдийн засаг хүмүүнлэгийн салбарт харилцан ашигтай хамтын ажиллагаа хөгжүүлэхийг ихэв сонирхж байгаагийн зэрэгцээ олон улсын хамтын харилцааны асуудлаар бид нийтлэг адил үйлдвэрлэлтэй байр суурь баримтлаж байгаамаа. Ключевых событий международной жизни. Хоёр улсын хувьд стратегийн харилцаагаа өргөжүүлэн хөгжүүлэх нь талуудын гадаад харилцааны тэргүүлэх бодлого байсаар ирснийг харилцан зохион тэмдэглэлээ. Айлчлал үеэр хэрэгцсэн хэлэлцээрээр Орсын холбооны улс стратегийн дунд хугацааны шатанд Монгол улсаас хэрэгжүүлэх мега төслүүдэд тэргүүлэх чиглэлд оролцогдтойгүй хоёр орны харилцааны гүр болж байгаа Орсын холбооны улсын өмчит ажхуй нэгжүүдийн хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх талаар анхаарлаа хандуулж байгаагаа илэрхийллээ. Манай хоёр улсын хувьд 2014 оны байдлаар худалдааны эргэлт 1.6 тэрбум ам.доллар байсан нь хангалтгүй үзүүлэлт бөгөөд үүний өрдө 3% Монголын экспорт эзэлж байна. За тиймээс хоёр орны эдийн засгийн хамтын ажиллагааг илүү глобал түвшинд харж, хурдны авто болон төмөр зам, хийн хоолой, эрчим хүч зэрэг дамжин өнгөрүүлэх төлөвлөлтийг байгуулан хөгжүүлэх саналийг манай талаас тавьж байна. 1921 оноос эхтэй хоёр улсын харилцааг дахин шин түвшинд хүргэхийн тулд хоёр улс эдийн засгийн үр өгөөжийг харилцаа ашигтай байх арга замыг санаачилж байна. Ташрамт сонирхуулахад Орсын холбооны улсаас манай улсад 2009 онд байгуулсан тохиролцооны дагуу хөдөө аж ахуйн салбарт 15 сая гаруй ам.долларын зээл өгөөд байгаа бол батлан хамгаалагч салбарт 62.5 сая ам.долларын зэвсэг техник, хөдөө аж ахуйн салбарт 56.8 мянган тонн малын тижэл үр тариа өгөхөс 5.8 мянган тонн арвай, 12 ширхэг ачааны машин, 37 сая тун шүлхийн вакцин, 22 ариутгалын машин зэрэг буцалтгүй тусламжаар олгоод байгаа юм.